Туудаас гадна major currency-с гадна бас forex-ийн зах зээлд маш их хэмжээгээр арилжагддаг хэдэн зүйлс байдаг. Тэр нь бол за индексүүд орж ирдэг. Индексүүд гэдэг нь юу байд юм бэ гэхээр одоо жишээ нь S&P 500 index гэж байна тийм ээ. Энэ S&P 500 гэдэг индекс бол Америкийн хамгийн одоо өндөр ашиг орлоготой гэсэн 500 компани хувьцааг дундчилсан одоо тийм үнийг дундчилсан тийм үнэт цаас واخгүй да индекс гэж бид нэг нэлээд. За S&P 500 index бол хамгийн өргөн арилжагддаг, хамгийн бас одоо өндөр тоогоор өдөр болгон арилжагддаг юм индекс байдаг. Энэний араас бол Dow Jones гэж орж ирдэг. DJ 30 гэж нэрлэдэг. Зарим брокерүүд US 30 гэж тэмдэглэсэн байдаг. Энэ бол Dow Jones Industrial Average Index гэж нэрлэдэг. Энд бол Америкийн хамгийн том одоо 30 компани хувьцааг бол дундчилсан юм индекс байдаг. Жишээ нь Boeing-ийн хувьцаа ордог, AT&T-ийн хувьцаа ордог, Apple-ийн хувьцаа ордог гэх мэтчлэн тийм ээ. За дараа нь бол Nasdaq 100 index гэж байдаг. Nasdaq гэдэг нь энэ бол технологийн хувьцаанууд ихэвчлэн орсон. Технологийн 100 компани хувьцааг нийлүүлж үнийг нь дундчилж индексжүүлсэн ийм индекс бол байдаг. Тэгээд индексүүдээс гаднаас хамгийн их арилжаалагддаг зүйлсийг бол мэдээж gold буюу алт бол тэргүүлдэг. За алтыг бол XAU USD гэж тэмдэглэдэг байна. За дараа нь бол oil буюу газрын тос бол маш ихээр арилжаалагддаг. Энийг бол бид нэр XTI USD гэж тэмдэглэдэг. Зарим брокерүүд бол зүгээр шууд crude oil гэсэн тэмдэглэл гэж байдаг. За тэгээ араас нь ингээд мөнгө буюу silver орж ирдэг. За тэгээ natural gas буюу байгалийн хий гэх мэтчлэн ингээд орж ирээд явдаг байх нэ. Тэгэхээр дүгнэлт хэлэхэд бол forex-ийн зах зээл дээр бид нэр баг арилжиж болох юу л байна? Тэр бүхнийг бид нэр арилжиж болно гэсэн үг.